Hello. За, бүгдээрээ өглөөний мэнд. Өнөөдөр маш чухал өдөр. Өнөөдөр манай сургуулийн соёлын өдөрлөг болж байгаа. Тэгээ өчигдөр бид нар нэлээд олон хуушуурнууд хийсэн. Тэр миний жижигхэн хуушуур хийсэн болохоор тэр бараг нэг 300 400 гаар болсон байх аа. Тэгээ одоо би таксинд суух гээд хүлээж байна. Энэ дээлийг би 2 жилийн өмнө өөрөө хонхны аясаар өмсөж байсан байхгүй юу. Тэгээд үсээ би тайлчлаа. Яг тэгэхээр бага зэрэг бариад байна. Яг сууж муухаар ингээд босоод бие гоё цэх аваад явахаар аюу гоё жим жимбилгээд гоё таарч байна. Тэгээ 2 жилийн өмнөхтэйг бол ер нь ойролцоо л байгаа юм байна. Гэхдээ бас масс нэмсэн юм шиг байна. Яг суусан чинь жоохон барилт өгч байна. Тэгээд яг 2 3 улсын дараа буцаад This water in Cambodia. Ancient stone used to make thermal wonders. Гарч байгаа. Ингээд бас тугныхаа өнгийг зүтгэж юм шиг гаргаад байна. 狂野的节奏。Тэр бидний хийсэн болц гэнэ. Хоош чадчих. За, ингээд бүт болгон дээр тамгыг нь дараад тэгээд Монгол хоолоо амтлуулдаг юм байна. Тэр яг үндэ аягандаа тааруулж ингэж хийсэн юм аа. Аймар их хүнтэй. Өчигдөр хийсэн хуушуур маань хүмүүс хүүхдүүд аягүй амтан идчих. Тэгээд асуулт асуугаад хуушуураа өгөөд энэ нөгөө дэвтэр өгдөг юм байлээ. Дэвтэрэн дээрээ тамга даруулдаг. Бүр өөр улсууд руу явж амжаагүй тийм. Монголд дарсан маа. Тэгээд би бас англиар асууж байгаа. Манай болохоор хятадаар асууж байгаа. Тэгээд ер нь энгийн ингээ асуултууд асуугаад тэгээд хуушуураа өгөөд Монголынхаа ер хүрээдэг. Чон танилцуулаад явж байна. Pero está buena. Hola, buenos días. Улсын хүүхдүүдээс суралцах зүйлсүүд нь аягүй их байт юм байна. Адартаа англи хэлээр ярилцсан. За, тэгээ ганц нэг мэддэг орос тий хэлээрээ тата тугаатна. Тэгээд багадаа ерөнхийдөө хэзээ ч хүнд илүүддэггүй болохоор хятад хэл ингээд сурцсан байхад тий ядч би биентэйгээ ойлголцоод ойлголцолтын түвшинд байх боломжтой гэж харж байгаа учраас би бас ингээд хятад хэлийг энд хичээнгүйл сурж байгаа, сурахыг хичээж байгаа. Тэгээд одоохондоо би 2 сар болсон болохоор яг нэг юм сайн ойлголцож чадахгүй байгаа. Оо, баярлалаа. Энийг тэр гэдэг шүү, тэрийг энэ гэдэг шүү, ширээн дээр ийм юм байна, тийм байна те. Нэг ойр зүрийн нэг ганц хоёр юм хэлж сурж байгаа байхгүй юу. Тэгээд яг ийм ивент арга хэмжээ болохоор аягүй сонирхолтой гоё байдаг юм байна. Тэгээд энэ соёлын өдөрлөг ингээд дууслаа. Би бүх улсуудын тамгуудыг цуглуулсан. Тараа. Тэгээд ингэж харагдаж байна. Хамгийн сүүлд цуглуулж дуусаад хамгийн сүүлийн асраасаа болохоор ийм хөргөгчний наалт авч СИСҮ гэсэн манай сургуулийн логотой наалт. Тэгэх юм бол аюу гоё ас тийм байна. Улс бүрийн соёлтой танилцаад ямар хоол идэж уудын, ямар хувцас өмсдийн гэх мэтчлэн. Гэхдээ ялангуяа манай сургууль нөгөө Shanghai International Student University гэж явдаг учраас бүр нэлээд олон улсын олон улсуудын. Гүүчүүдтэй танилцлаа. Тэгээд үнэхээр сонирхолтой байлаа. Үнэхээр олон соёлоос суралцаж чадлаа. Тэгээд энэ үйл ажиллагааг зохион байгуулдаг систем сургалт болоод баярлалаа гэж хэлмээр байна. Яг гоо энэ видеог өсгөлтэй гэхдээ яг гоо би зүгээр талархсан сэтгэлтэй хэлье.